Гал Импикс компани дотоодын хөрөнгө оруулалтын үндэсний компани юм. 1971 онд гал улсын үйлдвэрийн газар нэртэй байгуулагдаж 2002 оны 10 сарын 22-нд хувьчлагдсан. Одоо хүртэл тасралтгүй төвтөртэй үйл ажиллагаа явуулж байна. Салбартаа хамгийн анхны бөгөөд мэрэгжлийн мэдлэг дуршлагтай хамт олон гэдгээр онцлог юм. Байгуулагдсанаас хойш өнөөдрийн хүртэл зах зээлийн дийлийн хувийг эзлэн салбартаа тэргүүлэн үйл ажиллагаа явуулж байна. Барилга байгууламж уул уурхай хурдстай өсөж байгаа энэ зүүн хэрэглэгч үйлчлүүлэгчдийн бизнесийн онцлог хэрэгцээ шаардлагыг хангахуйц мэрэгжлийн туслагч урт удаан хугацааны шилдэг түн шим аа. Техникийн үйлчлэг те зам цагдаагийн газрын шаардлагаар байх хэвээр юмнуудыг нэг юм кейсэнд багтаасан баг. Энэ just in case буюу энэ кейсэнд жижигхэн кейсэнд дотор бүгдээ багтаарсан. Энд нь юу багтж байна вэ гэхэлэр галын хор орж байна. Эмийн сан орж байна. Ослын гуруулж орж байна. Бэйли орж байна. Тэгээд тууцтай гэрэл өгчтэй хамтаа зур. Ингээд эднэрийг яг энэ кейсэнд багтаагаад ийм авсархам салгалтаа алгацсан байна. Тэгвэл Канадад олсон Mircom Group компани албан ёсны дистрибьютор үйл ажиллагаа явуулж эхэлж байна. Энэ нь яг компани ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг вэ? Галын тохиоллын систем байна. Энэ нь болохоор утаага мэдрэн тэ дулаанаа мэдрэн шаардлагатай гэвэл зарлан мэдээлэл систем барилгынхаа давхрууд руу ч юм уу зөвөрүүд лөө зөрийн давхар гаражууд лөө програмчлаад бид нар програмчлаад өгдөө. Зон зон чиглэлүүдээр нь итгэжүүлээд зарлчна гэсэн үг. Аюул ослын үйлс штэ. Мөн энэ утаа дулаан мэдрэгчүүд эдгэр нь болохоор бүгд өөр дээрээ хаягтай бусад системүүдээс юугаараа давуу юугаараа ялгаатай вэ гэхээр яг энэ мэдрэгч аль өрөөнөөс яаж ирвэ гэсэн наривчлалтаа гаргаж ирдэг байхаа тийм. Мөн үүнээс гадна энэ том сүлжээ систем байгаа. Энэ орон сууцны цогцлбор хотгон байвал барилгуудыг блок блокоор нь тийм хоорондоо сүлжээ систем болгом. Жижиг дунд барилгуудад болохоор арай жижиг системүүд суурилуулад явчихна гэсэн. Тэгээ хоорондоо галын харилцааруудтай авар системтэй. Тэгээ ийм систем байна Канадад болсон. Мөн манайх энэ Японы Хацута гэж компанийн албаасны хурлуулагчаар ажиллаж байгаа. Энэ 1901 онд байгуулагдсан. Мөн манайтай ижил чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Олон төрлийн системүүд байгаа. Энэ дээр болохоор усны шугам аслагдсан байгууламжууд тэд үс сүжээгөө газрууд ч юм уу эсвэл төсөл хөтөлбөрүүд төр төслийн баг офисууд энэ галын карантин зөврийн систем гэсэн энийг аваад ашиглах боломжтой байна. Төрөний хэсэгчлэн Канада системээр холбоод удирдлагын системүүдээр холбоод тухай тухайн объектуудын шаардлагатай гэсэн хамгаалтын системүүдийн хамтарч ажиллаад зөвлөгөө маягаар өгөөд анхнаас нь тусгаад ингээд зур төсөлтөнд тусгаад хамтраад ажиллаж байна. Угсралт сөрлөлттэй бас хамтраад байна. Энэ дээр нь болохоор ямар ямар төхөөрөмжүүд орж ирэх гэхээр нэг төтөктгөн хадгалдаг байгууламж савууд болохоор хөөсөр унтраах ч юм уу тийм. Зарим олон нийтийн байрлал, офисын байрлалууд болохоор усаар унтраах усан систем. Шугам хоолойны хүйтэн объектууд болохоор хуурай турбо мотоцтой систем, буюу тренчрийн систем. Бүр усаар норгож болохгүй, тийм. Ус хөөс чийг авч болохгүй тусгай зориултын өрөө тоног төхөөрөмж сервэрийн өрөөнүүд дээр бол хийгээр унтраах систем. Өөрөөр хэлбэл шатахгүй хийгээр тухайн өрөөндөө хүчлөргөж хэмжээг хүнд аюулгүй хэмжээнд төртөл бууруулж шатлагын зогсох ийм янз янз системүүд үүсэж байна. Манайх энэ AFO буюу галын бөмбөлөг гэсэн шин технологийн галын хор оруулж ирчихэд байна. Энэ нь болохоор ямар давуу талтай юм бэ гэхээр нэгдүгээрт аюулгүй байгаа.
Энийг та нар интернет, YouTube, Facebook-ээр ороод хайгаад үзвэл гарын дээрээ барьж байгаа ч гэсэн дэлгэлж тесэлдэг юм галын хорого. Тэгэхэд хүндээ тесэлт нь аюулгүй гэсэн. А бас нэг давуу тал нь болохоор энэ дээр байгаа энэ тууцан лацсан өөрө шатамхай материал учраас гал гарахд зөвхөн энэ дээр дүл мэдэрчиж ажиллана гэсэн үг. Тэгэхээр температур хаалттай зуух нарны хаалтанд ажиллахгүй зөвхөн гал гарсан үед галын мэдэрч ажилладаг байна. Энэ их зөв хөөрхөн шийдэл болчиход байгаа юм л да. Энийг жоохон хөвчгсэн аваад ашиглаж болно. Хүмүүс галын өрийг ашиглахад бас сайн мэддэг шүү дээ. Жоохон хөвтөр сон бүрд чадахгүй. Тэгэхэд энэ автомат өрийг бол ямар ч хөвт барьж аваад гал руугаа өнкрүүлээч ч юм уу те. Зайнаас шат чин гал руугаа ойртохгүй. Бас нэг давуу тал бол энэ ингээд өдгүүрээр шатаж магадгүй гэсэн аюултай гэж бодож байгаа одоо цахилгаан шийд самбар дээр ингээд дээр нь үлдэх чинь ингээд эн чин автомат систем шиг болчихж байгаа байхгүй юу? Тэгэд аюулгүй тийм ээ. Галимпикс компани галын хорны худалдаа, галын хор дахин сэргэлэх, галын автомат тохиолдол угсралт, цахилгаан дотоод монтаж, гал төсвөрлөх нэвчилгээ, галын багаж хэрэгслийн худалдаа үйлдвэрлэл, хөдөлмөр хамгааллын хэрэгслийн худалдааг хийж байна.